би өнөөдөр зөвхөн Happy Veritas лабораторийн тухай, одоо манай нөгөө амар санаа дид сайд, эрүүл мэндийн дид сайд байсан амар санаа өөрөө одоо энэ чиглэлээр анхдагч лаборатори, вирусыг анх тоолсон лаборатори тийм ээ. Энэ лабораторийн чанарын асуудлыг энэ талаар би одоо тогтож мэдээл өгөх гэсэн юм аа та бүхэндээ. За энэн дээр та бүхэн энэнийг би одоо шилхэд олон нийтэд гаргаад тавьчлаа. Энэ тавьсан зүйлийг бүгдөө нэг гаргаад тавьж болно. Маргааш шилхэд Happy Veritas лаборатори энэ дээр одоо шалгалтанд том асуудал илэрсэн учраас маш том асуудал 876 сая төгрөгийн эрүүл мэндийн даатгалын эмнэлгийн газар 876 сая төгрөгийн акт тавьсан. Энэ актыг эсэргүүцээд хүлээн зөвшөөрөхгүйгээд эрүүл мэндийн даатгалын эмнэлгийн газрыг Happy Veritas лаборатори шүүхэд өгсөн. Нийслэлдэх захиргааны хэргийн анх шатны шүүхэд өгсөн. Маргааш одоо уул нь бол 7 хоногийн өмнө анид анчин шүүх хурлын болох ёстой байсан. Баримж 2 хоногийн ч юм болж юм болох ёстой байсан. Одоо дүүрийн маа захирлыг өвчтөө байна гэж одоо хэвтэрт байгаа гэд шүүх хурл хойшлогдсон. Тэгээд Eagle телевиз зөвхөн очиж сурвалж хийсэн байлээ. Дүүрийн маагаа зүгээр юм байна гэд Eagle-ийн мэдээ та бүхэн очиод үзэж болон дүүрийн маагаа одоо зүгээр ингээд ярьцлаг өгсөн байсан. Тэрний Eagle телевизийнхэн зүгээр нөгөө хэвтэрт байгаа хүн гэдэг чинь зүгээр байж тээ одоо шүүхт ингээд буруу мэдээл өгсөн байна гэдэг гис юм яригдж байлээ. Нэг шинэ жилийн арга хэмжээ болоо тэгсэн тэрний тийм арга хэмжээнд амар санаа дид сайдтай би таарлаа. Тэгээ хэллээ амар санаа дид сайд. Уу одоо танай лаборатори хөө ингээд аахан хүний зай хариу зурж орж ирээд ингээд эмчнэрийг зовоох юм та нарт би зөндөө хэллээ. Та нар нэг багаж хэрэгслээ сайжруулаад нэг юм сайн юм аваач энэ Америкийн Safe Head гэж одоо би Монголд одоо энэ технологийн танилцуулахад бас нэг үүг гүйцэтгэсэн хүн нэг энэ үнэхээр сайн гайхалтай сайхан аппарат энэ технологи байна. Энгээс нэг та нар нэг аваад энэ лабораторид хэрэглээч гэв. Тэгээ хэлсэн. Гэхдээ тэгсэн авчиж. Тэгэл гоо амар санаа аваад бас хүний үг сонсож байна. За ингэлээ. За ингээ бүрэн автомат аппаратаар энэ Gene Expert гэж ийм аппаратаар хийнэ. 2016 онд үлдэрсэн. Өөр аппаратаар хийхгүй гэдэг. Ингээд ийм тендерийн материалаа ингээ өгчихжээ. Ингээд өгчихвэж. За тэгээд энийг нь бүр зогсоочгүй тэр чин одоо өөрийнхөө Facebook-ийн хуудасаар одоо 2017 оны 5 сарын 26-нд шилхэд Эрүүл Монгол хүний төлөө урайтай Happy Veritas онцлогооны төв бүрэн автомат хөрөмжөөр илгэний вирус тоолдог бөгөөд тань шаардлагатайг бол 2 цагийн дотор хариу гаргаж өгнө. Илгэний C вирус тоолох шинжилгээ Америкийн их сурвалд үйлдвэрлсэн Gene Expert бүрэн автомат хөрөмжөөр илгэний C вирусыг 2 цагийн дотор тоолж байна гэд. Ингээд Facebook дээр надад тав хүн бейж байгаа. Энэ би одоо харуулж байна. За ингээд ийм аппаратаар хийн, Америкт үйлдвэрлсэн ийм мундаг аппаратаар хийн. За энэгээр хийх юм бол алдаа гарахгүй. Тэрний илгэний төв одоо олон жил энэгээр хийж байгаа. Бид нар маш сайн мэднэ. Бид нар тэр Roche, Abbott гэдэг мундаг дэлхийн тэргүүлэгч аппаратууд одоо илгэний төв дээр Abbott нь байна. Энэ Safehead-тэй харьцуулж үзээд үнэхээр Safehead нь бол маш гайхалтай сайн технологи гэдгийг бид нар өөрсдийнхөө биеэр мэдэрч байгаа. За нэг асуудал нь бол энэний уруулж утсан үнэтэй. Технологи нь сайн учраас үнэтэй. Ашиг муутай. За ингээд Happy Veritas маань ийм юмар хийн гэдэг даатгалын эмнэлгийн газарт материал өгөө. Тэр нөгөө шалгаруулах юмд нь ороод шалгарчихжээ. Шалгарчихж. За тэгээд Facebook-ийн хаудсан дээр ч гэсэн бид нар энүүгээр хийж байгаа гэдэг ингээ олон нийтэд зарлаад одоо 187 хүн одоо энэ магадгүй зөндөө их болсон байгаа л да. 91 удаа шеэр хийгээд 100 200-аад хүн одоо их одоо лайк майк дараад ингээч. За. За тэгээд сая бид нар чинь одоо нөгөө шинжилгээний одоо нөгөө ажлын баг очоод за одоо та нар одоо энэ юу Gene Expert-ээр хийж байна. За одоо яаж хийж байна. Ингээ харсан чинь зэрэг ямар аппаратаар яг одоо яг өвчтөн дээр ямар аппаратаар хийгээд байгаа юм бэ гэж. Тэгсэн чинь ийм байна. За одоо энд нэг хүний хариу би харуулсан байна. Энэ хүний хариу. 2017 оны 10 сарын 13-нд хийлгэсэн хүн байна. Тэгсэн чинь зэрэг одоо ингээ би тэр нөгөө энэ юун дээр бол ингээ томруулаад харуулж байна л та. За шинжээч лаборант лаборатори эрхлэгчгээд нөгөө нэмсрэн эмч гарын үсгэн зураад шинж лаборант нь гарын үсгэн зураад тамгаан дараад өгцөн. За энэ юун дээр юу гэвчихсэн байна вэ гэхээр нөгөө Gene Expert гэж юмний талаар нөгөө Safehead-ийн Америкт үйлдвэрсэн аппаратын талаар нэг ч үг ялга. Нэг ч үг ялга. Харин юу гэвчихсэн байна вэ гэхээр ABI 7000 аппаратны шинжлэх чадамж 30-аас 1 тэрбум
Copies milliliter 8.8-аас 294 сая олон улсын нэгж аюу миллилитр гэж. Гэхдээ нөгөө Gene Expert-ээр хийн гэсэн чинь Gene Expert гэж аппаратор хийгээгүй, API 7000 гэж аппаратор хийцэн гэж бичиж өгсөн байх. За ингээд тэрний нэгээ хийцэн чинь архив материал бүгдөө ингээд аваад ирлээ. Хүмүүс нь архиваасаа. За ингээд аваад ирсэн. 99.99%. Тэр архивын материал одоо олон 100,000 хүний тийм ээ. Тэр чинь одоо 20, 30, 40,000, 30, 20 гэдэг мянган хүний. Энэ дотор нэг ч хүн Gene Expert-ээр өгсөн хийгдсэн хариу байдаг. Бүгдөө API 7000. API 7000, API 7000, API 7000. Тэгээд бидний харж чадсан бүх л юм нь 100% тийм юм байсан. Тэг үнэхээр гайхсан. Гэвч тэ API 7000 гэхгүй Gene Expert-ээр хийнэ гэж өгчхөөд ягаад API 7000-аар хийцэн бэ гэж. За API 7000 гэж аппарат нь яад юм бэ гэж. Тавхан энэ API 7000 гэдэг ингээд Google-ээр Google дээр үзэж болно. Одоо над итгэхгүй бол. Энэ Applied BI system гэж API Prism 7000 гэж PCR-ийн аппарат. Эн юу хийдгүү гэхээр зэрэг одоо би шилхэд Америк үндэсний үйлдвэрийн хүрээлэн дээр ажиллаж байхдаа энэ аппаратн дээр ажиллаж ирсэн. Энэ аппаратн дээр ажиллаж ирсэн. Энэ бол судалгаа шинжилгээнд хэрэгэлдэг. Одоо эрдэмтэн хүмүүс ганц хоёр вирус одоо юу хин шинэ гарч байгаа вирус одоо энэ коронавирус ч юм уу иймэрхүү зүйлийг хийхэд хийж болдог ийм аппарат. For research use only гэж байна. Юу гэхээр зөвхөн судалгаа шинжилгээний зорилттой. Клиникийн одоо шинжилгээ гэдэг чинь бол юу гэхээр одоо нэг үйл төрт нэвтрүүлээд алтан амлдагын багсгаад маш сайн болгоод үйл төрт нэвтрүүлэхийг бол клиникийн судалгаа. Тэрнийг нь юу гэж хэлдэг вэ гэхээр IVD гэж байна. In vitro diagnostics гэж. Клиникийн шинжилгээг хэрэгжүүлж болно гэж. За тэгэхээр API гэж 7000 гэж аппаратаар Happy Veritas Laboratory маань 2009 оноос хойш одоо байгуулагдаад 100-150,000 хүнд үйлчилсэн байгаа үсттэй. Одоо вирус тоололсон бүх хүн энэ аппаратаар хийлгсэн болж таарсан. Бүх хүн энэ аппаратаар хийлгсэн бол таарсан. Өөрөөр хэлбэл клиникийн шинжилгээ хийж болдоггүй олон улсын хувьд хориотой ийм аппаратн дээр бүх хүмүүсийнхаа клиникийн шинжилгээ хийцэн. А тэгэл энэ нэг юугаар батлах вэ гэхээр өөрсдийнх нь өгсөн албан тоотор. Одоо би энд хоёр хүнийхийг харуулсан байна. Шинжээч лаборант эвшин хорл лабораторийн эрхлэгч Дэнимах үг. Ингээд гарын үсгээ зураад хуйвлаа